бацхан уу манай хүн нутгтай нутцуулттай хөсгөлэн хүн шинтер сумынхаа 100 жилийн өдөр болсон подкаст ярьсан маань хоёр дахь удаагийн зочинтойгоо ярьлаа эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн зочин маань бол манай доктор Гам Тогшин уу гад та сайхан хаварч чинь үү? Сайхан тархан сайхан хаварч чинь үү? Сайхан хаварч чинь аа. За энэ жил одоо нутгур хаасаг зуд тархан ихтэй байлаа. Хаа очихс манай сум бас болсон юм уу? Хайрцан бос гайгүй. Тэгтээ хөсгөл амгийнхаа зудтаа сумдуудын танд орсон. Нинчил яг ер нь нэг хуучин зэлүүдийг бодоход цас их ордгоос гац цас орлоо. За тэрнээс гадна нөгөө мөсн зуд гэдэг нь ус уулцраас маш аюултай маш үнд байлаа. Зүүн аймаг, баруун аймаг хоёр бол одоо туйлын хөндөө үйлчлүүлээ. Одоо нэг цаг уярч сайхан болж байна. Тэгээ ярьслаа их юм бас бид нар Улаанбаатар төмөдгийн зөвлөөс одоо балчин ардаа туслах бас хандив байныг өрнөөсөө айныг ван дэмжиж одоо бас яг малт хэрэгтэй гэдэг ялгүй энэ аврын тарчих цагтай малт хэрэгтэй тэм тижэл болох яг тэр витаминлэг зүйлийг бол таныг одоо хандуулсан тэгэхээр гэдэг юм бас танд талархлаа илэрхийлж байна. За баярлалаа. Ер нь малт одоо ингээд нэг өвс тижэлээс гадна малтай яг нэг бодисын солилцоо хийвээ явагдахад эрдэс судсууд витаминүүд одоо маш чухал хэрэгтэй байдаг. Тэрийг агуулсан тэр хүн дээр агуулмжтай тэр жижиглийн нэмэлттэй жийлээ. Одоо манай компани бие нэг жижиг компанитай тэргээр ингээд дамжуулж оруулж ирдэг. Тэрний хэдэжээс өдгийнхаа ард түмэнд өргсөн хэрэг болсон байхаа сайн гэж. Сайн манай багийн 3 багийн зохицуулагч нар гэсэн мэлцүүлэг сайхан талбартай байлээ гэсэн. Тэгэхээр энэ бол бас та бүхний бас нутг орно гэсэн сэтгэлийн илэрхийлэл. Тэгэхээр одоо таны яг төрж өссөн нутгийн талаар хойлоо ярьслаа. Би ч нөгөө сангийн талаар байгаад юм шүү дээ. Чулуу ороотод төрсөн. Тэгээ хавар болохоор сангийн талаар өнөөдөг. Одоо энэ хавар чинь 3 сар дээхээр ингээд нүждэг цастай байдаг. Тэгээ тэмээгээр нүүн. Тэмээн дээр ачуурлал байлгуулж байгаа цастай зүйтэй. Сангийн талын ухаагийн өвөр, ухаагийн булан гэдэг чинь бол одоо систем малын жаргалтын ор. Мал тийш орсон байхд тул дороос иргдэг юм сайхан нутг үүдэг. За намар болохоор хоёр харт болохоо гэж ярьдаг төвийн дэдлээ. Тэр хоёр харт болохоо тороод манайхан намарчдаг. Тэр хоёр толгой чинь уртур задтын бол шашгийн тал уурсдаг сайхан нутг байлаа. Одоо тэгээ нэг клуб өрчлөгдөд усан татарцсан байх шиг байна. Харин энэ аврын хөдөлт нөгөө нэг цастай байсан байлгүй шаарсан. Нэг хөшгөл дээр урсчгаа зург кэс дээр байна лээ. Зүр зурч гисэн сэтгэл санаатай байлаа. Ер нь яг анх яг төрсэн газар таа тэр тэмээгээр нүүжсэн гэхийг бодоход ер нь хэдүүлээ бичих хэвээр. Төрсөн яг хэдүүлээ айлын хэдүүр хөгтэй одоо. Би чинь одоо айлын отгон хөгт. Аавыгаа 51-тэй байхад, ээжигээ 44-тэй байхад гарсан айлын отгон хөгт. Манай том ах бол надаас одоо 20-од насаар ах юм уу? Багаад ч юм уу. Ингээд ахмаан тэмээ урд өдөр нь ингээд аваад ирдэг. Тэмээгээ битүүлчихдэг. Өглөө өөрийн таван жингээр л ингээд ачаалаад хөдөлдөг. Тийм байсан. Тэр үед ч одоо нөгөө нэгдэл бий болцсон. Одоо манаа унш бас тийм илүүгүй ш. Тийм учраас одоо мань мэти нэг жоох нууд бол тэмээнд очиулаад ингээл явандаа морь унах юмсан гэж боддог. Морь үрдэхгүй нэг тэмэрхүү байсан. За тэгэхээр сургууль 10 жилийн хаан төгсөө дараа нэр нь сургууль соёлоо төгсөө. Тэгтээ сургууль хаан сураад хилэнэс ихт нутгтаа очиж ажиллав. Би чинь 6-атай сургуульд орцсон. Аа за. За манай тэр их хүүхдүүд 8-аас таарсан шүү дээ. 8-тэй ордог байсан. Манай ихч нар дүн сургуульд байсан. Би одоо ихч нарыг гадаагаж хажууд нь суучгаад юм уу? Бас нэг мянгын дотор тоо боддог болцсон байсан шүү дээ. Үсгээ таньдаг. Манай ах чулуунд надаас 2 ах. Тэр 8 настай сургуульд ороод тэгээд ахыгаа формидоос алдггүй нэг мөн усгаа орцсон. Тэгээд ахыгаа тагаад орсон. Яг бас нэг жижигэн томоо боддог болохоор манай аав ээч оруулсан юм шиг байна. За багш ч гэсэн байж яг тэгж ха залах нь зөвшөөрөхгүй байлгүй гэж бодсон гэж ярьдаг. Тэгээ зөвгцээр явахад бас нэг тийм хүний хатагч байгаагүй ер нь ороод бол гайгүй сурсан. Тэгээ 14-тэй 8 дугаар ингээд төсөөд. Тэгээ 7 дугаар ингээд
сенитер төгсөж 8 жилийн мөрийн төгсс юм аа. Нэг намайг нөгөө 7-р ангид төгсөжл манай их худалдаа нэг техникум төгсөөд аймагт ажиллах болов. Тэгэхээр 8-р ангид төгсөөд Алтан Булгын техникумд 72 онд яваад 75 онд 17 настай малын баг юмч сумнаа тамилгдэж ирчээ лээ. Танай автай хамт ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр таны хоол ч юм бол 6 настай байх бол бүр 8 бүр 10 үрж тэр сургууд ордог. Манай маш цаасаар тэр 2-той тэр 7-р ангиас ингээд бидний 7-р ангид байх зэрэг татгатаад энэ тэр хүүхдүүд явж илвээсэн. За мөн хүмүүсээ суугаад 7-р ангиас явсан. Тэгээд бас бид зөрүү нэгтэй байсан юм шиг. За суманда төгсөөд ирлээ. Судхаа одоо сум орн нутгийн маа нэгдлийн нийгэм гэж байла. Жаргалын зам нэгдэл гэж байсан тийм. Тэгэхэд энэ багуудын тухайн нэг засгаан нэгжийн хуваарлт ямар гэсэн одоо сангийн талаар 1-р гэж яддаг байсан баг тийм. Тэгэхэд баригаад ямар ч арчих цай байсан та. Тэр үед баг гэж ярьдаг, 1-р гэж ярьдаг, сангийн талаар баяр нуур, баян зүрхөөр туслах үйлдвэр баригаад ээжин гэж баригаад гэж ярьдаг байсан. Тэр үед би 75 онд төгсөөд ирэхэд эмчилгээ тийжлийн цэг эд байгуулагдчихсан, эд хүчээ авчихсан энэ үе. Сангийн талаар гадад авцгай таманд эмчилгээ тийжлийн цэг байсан. Баян зүрхөөр гадад тэр улаанд эмчилгээ тийжлийн цэг шинээр баригдсан байсан. Тэнд шин цэг дээр нэгдлийн орлогч тарахаас очих руу гэж нэг хүн байсан. Тэднийг бац өх манай санд ярчаар ер малын эмчээр тэр замрын тэмцэд өгсөд ирсэн. Хоёлаа 17 настай. Тэг өстө хонгорсаар өстө юуч мэдэхгүй хоёр уцаа тэнд очиж ийлээ. Тэгээ яг ерөн уцаа нь бол утгээ өгсчүүл утгээ мэлчтэд загнуулахта загнуулна. Зэмлүүлэхтэй зэмлүүлнэ. Өхөрдүүлэхтэй өхөрдүүлнэ. Тэгээ атаах мод эмчнэртэ хатагч тэгжээжл жоохон хүн төрхийг олсон. Бас нэг эмчийн төрхийг сүнтө керовийн малчат одоо тэ хувийн амьны мал гэж цоохонд одоо байсан нэгдлийн мал хардаг. Тэр зуд турхантай цаг үед яадаг байсан бол энэ нийс тийш отрын хөдлөхөр яадаг байсан бол. За яг ер нь ингээд тэр үе чинь нэгдлийн малтай нэгдлийн удирдлагын багийн удирдлагын командаар хөдлөн. Тэрнээс өөрө дураараа нийс тийш нүгэд явах ирэх байхгүй. Яг нэг хүнд жилүүдд бол энэ тусан зингэл ийшээ бол 78 он доктор хийжсэн санагдчихэж тэгвээ баян уургаар гэдэг бол юмч болсон байсан. Ер нь бол тэр нутгийн зөвлөл манай тэр нутгийн сумын группээр тэр дугаар ахтаамд нэлийн сайхан залуухан зураг байна лээ. Тэгээд тэр бол одоо отор нутгийн хэрэгж авсан зураг байсан уу? Тэр одоо тэр зургийг би хэн авсныг мэддэггүй. Зүгээр яг ингээ харж яхад яг 78 оны зураг юм болов уу гэж би харсан. Тэр дугаарч нэг 53-т байсан. Тэр чинь одоо их найзууд байла. Хамт янз бүрийн юм бас ингээд нэг ажлын дайлангаар хараг явдаг. Тэр өвөл байсан ч гэсэн урталтаа гинж зүйтсэн юм шиг тийм ээ. Тэгэхээр нэг отролуу хамт явж исэн юм аа. Тэр үеийн зургийн болов гэж ингэж бодоод байгаа шүү дээ. За за тэгээд одоо тэр үеч одоо жинхэнэ нөгөө нэг авсны бүтээн байгуулалт аа нийгмийн бүл яг очоод бас лээс нийгэм за тогтолцоор явд бол бас нэлээд чанга хатуу юм лээ штэ. Тэгэхээр би зүгээр хүүхд байх зарим зүйлүүд их одоо малчт маань малын хорглын төр гаргацлаа ахт маа тогтоох байхаас ахвал их л ажилтай л үе байсан да. Тэр хэр талаар одоо яг ямархуу байсан. Яг ер нь яг социализм үе чинь сайн зүйлч их байсан. Цар зүйлч их байсан. Яг ингээ малчт өөрсдөө ингээ асуудлаа шийдээд бодон ногцанд маневр хийж боломж байхгүй. Нэг одоо нэг цаг үнтрээд одоо үлжээнээс урдан гарчмаар байх дунаа өсөх нээцээ судал бай. Дээр нь ингээ урд нь үүчж болохгүй. Нэ тэрээ одоо бэрхшээлтэй тийм талууд бол байсан. А яг нөгөө талаасаа бол ингээд үүсчихэж байли анхамж одоо тэр дээрээс одоо энэ материалын базын үүд бол бас их дэмждэг хөдөлмөрөө хурссан давуу талууд байсан. Тэр үеийн мал эмч нар чинь бол одоо бас мөндөг усуд байдаг шүү дээ. Одоо нөгөө бүх малчны малчны хувьцаа яг бол үнэтэй шийдэж гэдэг чухал үүрэгтэй. Тэгэхээр дээр чинь янз бүр гадаг ажилчид тэр усны малынхан бараг төлөвлөлийн бараг зурх үүрэг ахуулахаас ахуулаа шок байдлаас гарсан. Зүгээр таад ингэ зүгээр харахад тэр үед л их л бас хүнд хүчэр
цагт те нөгөө мэдээж үйлчлэл хөндлөсөн янз бүрийн цагт одоо малчтынхаа бас нөгөө нэг хамгаалах те сумны клийн даргаараа хамгаалах за малчтынхаа зовлон жаргалыг жинхэнэ бол ойлгодог хүмүүс байсан байх гэж бодлоо. Тэр үеийн чинь одоо биднад ялангуяа хамрын үйлчлэл бол гэхдээ орно 7 хоног 10 хоног одоо малчтынхаа дунд ингээд явах тэр хаад бодлого байна. Үлээ шатав гэдэг гарчдаг энд одоо сумэнийг удирдлах малын эмч гадгээ үржлэн ажилтан за бос хүмүүс ингээд яадаг ялангуяа малын эмчнэр бол тэгээ хаад бодлого байна. Асуудал байна тэнд сууж эмчилгээ хийдэг их юмдаг байсан. Тэгээ малчтай хувь зээ гэсэн хэсэ илүү малчинтайгаа нийлээд тэр мал сүргээн эрүүл мэндийг хамгаалах ганцчгүй төлөвийг мал болгоч гэж бүтээрэл ирвэх тэрвэхээрээ зүтгэжсэн та. Эсвэл нөр бол малчт маань ч зүтгдэг байсан, бид ч зүтгдэг байсан. Тэнт одоо тэм гэж шалтгад очихосоо илүү хийх ёстой гэснээ л ганцхан тийм ойлгол. Тэ туу тайллаа манай автобус юм зоо тэгнэч ажиллажсэн мөн унаа машин тэрэг ховор унагдах юм багтаа болохоор нөгөө ноормын морь өгчдөг. Морьол их бас болцоо явдаг басна. Ер нь унаа тэрэг яаж хийж болч ер нь одоо бие баригад имч амжилгээд хичээл эзэг имч хийж яхад бол ёо нэг 50 нэгтэй байсан. Одоо манай жолоо шаналхын шагтар гэж зөвшөөрсөн байх. Аа бид зөөр их юм тийм нэг тийм юм бидээ. Яг уу тэгээ баригад имч бол бас 5 морины нормтой. Аа за. Баригад имч юм чинь бас дуунасаа тэгээд өөрөхөө дураар хичээлээ дуунах боломж үл байд. Сүүл рүүгээ сумай үржлэх албанд авын чэж гэж нэрлэдэг тийм машин таас тий мал имлэгтэй 269-тай имчилгээ тийжлийн зэг энэ 51-53-тай бас материал гоцоо өгдөг сайн бичсэн тий энд хүчрэхжсэн 70-80-ад он бол одоо яг мал имлэг мал аж ахуйн тэр тогтолцооны хувьд бол төлөвсөн хамгийн хүчтэй байсан мал эрүүлжүүлэх ажил бол нэлээд тийм хүчтэй явагддаг аврал 13 ажил гэж ингэе явагддаг. Yern ter uid bol hamge ökchliihe orgold baisen uin shuu neg hesen bol. Za neg malin odo en uild ruksa saijruulakh gal mash olon kampad ajluud hiideg besen de manai sumiin odo yak bogod talt en tal der en yum ajluud hiidejsen bol. Zi neg urchliihen nilee hiideg besen yalangoi urchliihen geedeg bol odo damtiin jugej manai sumiin yernke zoot ekhnegch besen. Damtiin sürün гоотой танаа үрслийн зовсон дарахтаас хүц авчирдаг баяд хүц авчирдаг за урдаас тэр тэрхэн бор шаралг тэрхэн бор шаралг гэдгийг авчирдаг ингээд ер нь тийм нэг шилмэл суурууд гэж байсан ангилдаг тэр сангийн талаачиг байсан тэрхөр бол одоо тийм хэдмэл суур бий болгосон үрслийн ажлыг бас нэлээд тийм шинжлэх ухааны үндэслэлтэй хилмэл нутгийн өмгүүдээр сайжруулах тийм ажлуудыг хийж байсан. 1950-ад оны үед энэ зохиомжлох хэлтгүүлэг эд хүчээ авч ийсэн. Тэгэхээр Ганчан гоо гэж нэг зоо техникч хийжсэн, малын сантьярч хийжсэн, хүний сантьярч хийжсэн. Тэр нь одоо сайн хийсэн гэж улаан яваар шагнагдчихсэн. Гэхдээ яг тэр ингээд тэр зохиомжлох хэлтгүүлэг ажил бол бас тухай үедээ ингээд компаничлж ийсэн гэсэн орон нутгийн хувьд бол тийм зохистой биш байсан. Яагаад гэвэл нөгөө олон жил эдэшин засцсан нутгийн малыг тийм хүчтэй гинт ирэлээсжүүлэхээр бол эргээд одоо хорог сар маш их хэрэгтэйсэн. Зүрх бүр дээр бол бас маш их байсан байлээ. Би бас 90-ад он хүртэл бас сумдаа байсан болохоор нөгөө хүүхэд насндаа багдаа мэддэг тэр бор урны перм гэдэг байлаа. Тэр хүмүүс ингэж нөгөө мөсөнд толгойд нь цэцгээ тос цогтөг энэ гэдэг бас их зохион байгуулалтын хувьд маш сайн байсан юм шиг санагдах нь. Ер нь одоо яг манайх чинь саргалэг гэхдээ олон пермтэй одоо цэцгийн тус цогтөг одоо яг цэцгийн бэлтгэлээр улсдаа тэргүүлжсэн. Сумда 74 онд мода намайг ерхэн жил одоо улсдаа тэргүүлжсэн. Тэр үед тэр бүрийн жигч тухай гэж нэг мундаг байх байсан та одоо цартай багш. Тэгээд тэр малтын тоогоор 5 төрөл дээр өсөөд нэг тиймээ өсөхөд дутцсан гэж ярьдаг. Аа за. Тэгээд нэг тиймээ хий тоол олцсон чинь одоо хинэж гэл нэг нь одоо тэр асуудлыг дээшээ тавиад. Аа. Тэгээд чигчэлд дараах бууж яасан гэх юм. За нэг тиймээ дутгад шүү дээ, тийм. Нэг тиймээ дутаар
дутгаар нэг тийм их ингээд данцантай явуулчихгүй тийм. Тэгэхээр ч нөгөө ингээд таван толгой дээр өссөн гэдээ манд хин чин ботоо нэг хүн нөгөө ингээд энэ зэгцэд гэдэг нөхөр үл ингээд жоотлоо зүйл хийлээгээд тэгээд тиймэн тэрүүлсэн гэд нийтлэл дээр тэр хүн сонинд гараад тэгээд дараагаас уучээс зэгт юм сонинд өгөх энэ хүмүүс ярих юм биш үү гэсэн юм. Тэгээд одоо хамт амьдсан л яг тэр хүн манай ингээд сумынхаа хүмүүс тэр энэ бол хөдөлмөрч мөрдөг байсан. Сумынхаа хүмүүстэй ингээд хууч өрхт ялангуяа энэ тэнд уулзахад бол тодорхой тухай сонь сайхан ярих юм. Тэгээд энэ подкаст энэ ярилцлага маач гэсэн бас тийм чиглэлтэй бас нэг хуучнаас айхын дурссан юм байх зорилго бас тавьж хийж байгаа. Тэгээд за та тэгээд нутгаарндоо ирлээ хизээ та бүтч хот руу ирсэн. Би цэрэгт яваа 5 жил ажиллачаа. Тэгээд 80 он цэрэгт яваад 83 онд нутгад очиод 2 жил ажиллаа. Тэгээд гинтхэн их сургуульд сурч ирэн юмч болмаар санагдаад тэгээ конкурс өгсөн. Тэр үед чинь одоо буруу хичээлээр конкурс өгдөг байсан. Бас өрсөлдөгчтэй. За. Нэг 3-2 дээр 5 хүн байсан. Тэгээ ямар ч байсан тийцсэн. Тэгээ их сургуульд 27 настай оюутан болж ирлээ. Оюутан байхдаа одоо яг миний боддог байсан зүйл болхоо би одоо гэр бүлтэй болсон байсан. 2-3 хүүхдтэй болсон байсан. Эмтэр бол одоо тухайн үедээ бол оо одоо ингээд нэг л гараа олж ирсэн. Одоо тэр гэр бүлийн анилах хүүхдүүдтэй ажиллаад энд би юу хийж сууж хавэ гэдэг асуултыг өөртөө тавьж байсан. Аа. Чи одоо сайн сурах хэрэгтэй, сайн амьд болох хэрэгтэй. Тэхийн тул чи хийжээх хэрэгтэй. Сайн л яг тэр хийжсэний үр дүн гарсан. Яг ингээд нэг сургуульд өсөх төсөлтэй шалгалтууд болж байгаа та одоо манай багш бол зэг сургуультай багшлах уу гэдэг санаалт тавьсан. Тэгээд нутгатаа явна гэж бодчихсон. Би сайн мэдэхгүй байнгтал. Манай нэг найз манд чи өдөө явах уу хэдийд зүгж болтоо. Их сургуульд багшлах гэдэг өөрлөх хүн болгон дэрдгүй юм аа. Чи эндээ үлдээ. Тэгээд найзынхаа зөвлөгөөнөөр үлдсэн үнсэнтэй. Тэгээд сайн багшийн буян сайн хамт олонны буян 34 5 дахь жилдээ их сургуульд одоо маш их жилдээ тий. Аа тэгэхээр за таны за би бол нэг 2-3 зүйл бас тодруулмаар аа сая өмнөх одоо бодгоо ярьсахын юмж багт орж байгаасаа одоо яг тэр ширэн дэгоо эдлжээсаа манай тэр утгын одоо ялангуяа тэр бог хоньны мах уулыг амттай тий. Тэгэхээр энэ одоо шимсүүл өвс урмал эндээ сайж болдог байх гэсэн. Тэгээ таныг энэ талаар яг шинжлэх ухааны талаас нь нэг судалсан юм байт юм л. За бас нөгөө манай сумч бас сарлаг өгөх хэрэгтэй шүү дээ. Тэр энэ талын судалгаа юмнууд юм ямар байт юм бол таны яг бас болчтой зөвлөө бас хүмүүст ингээд мэдээлэл өгөх талаас хэрвэл. Яг ер нь ингээд хүн чинь төрсөн нутгаа гэдэг төрсөн нутгийнхаа уул усны тасархай гэдэг. Тэгэхээр бол одоо ингээд таар чиг бие чиг одоо тэр нутгийн усыг нууж агаарын намсгал тэр нутгийн одоо тэр хөрсөөр нэтж ягдж ургасан ургамлын нэтж бас мал амьтныхаа ашиг шимээр нэтж ягдж ирсэн. Тэгэхээр яхарахгүй тэр нутгийн одоо ингээд эсэд газар шорооны нэг хэсэг уул усны нэг хэсэг бидний цусаар тэр нутгийн ус урсаж байгаа. Бидний бие тэр нутгийн цэцгээс одоо юунаас үүдгээ агаараас бүтсэн тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо бидний яг тэр шиний төрчүүд гэдэг юм уу? Эсвэл Сүхбаатарчүүд гэдэг юм. Тэр хов хүмүүсийн онцлог зан чанар бол одоо ингээд тэр идчихээ, уужгаа, өссөн, төрсөн нутгтайгаа шууд холбоотой. Энэ бол одоо би тэгж боддог. Тэгж бодохоос энэч баг ерөөсө гарцаагүй зүйл. Яг энтэй адилхан мал нь тэр нутгийн өв сургамлыг идчихэж одоо ингээд мал болчихо тийм биз дээ. Говийн мах одоо энэ дундуур мах таатай гэдэг тийм. Тэгэхээр манай нутгийн мах тийм шимтэй байна гэдэг бол тэр нутгийн хөрсөн, тэр нутгийн ургамлын шимтэй уургалт шал өөр бүтцтэй маш нарийн нохой ихтэй, аг таа нэгтэй тийм амттай ургамлыг, тийм шимтэй ургамлыг идчихэж байгаа мал юм ах өөр мөц. Өөрөөр хэлбэл нутг нутгийн мал юм ах онцлог өөр өөр байна. Өнөөдөр эрчимдсэн мал ажгүй ингээ байнгын бордонд байгаа байнгын тижэлтэй за бид нутгадаа тутад зөнтөл өгдөг. Тэр махтай монгол мал юм ахыг харьцуулшгүй. Ингээ монгол мал юм ахыг
одоо сүүгийн ч гэсэн ингээ бүх юм ингээ нутг нутгаар явах юм бол өөр өөр. Тэгэхээр одоо яг түүнтэйгээ холбоотойгоор манай нутгийн мах өөр амттай хүний ч гэсэн одоо ингээ тэр оюун ухаан хүний чадамжтай юм хүний биологийн чадвар гэсэн нутг орноос хамааралтай энэ олон жил ингээ давтаа дутамжтай ирсэн. Тимгэнийг бид өөрчлөлтөө бас нэмж багш хэлжсэн. Одоо их Монгол улсын их сургуулийн өмсгөн байгуулах шинжлэх ухааны тулгын төлөв зурсан Шэрэндугаа одоо 4 өмнө нэрлсэнтэй дэсэн тугаа Шэрэндугаа тийм. Ингээд ярахад бол аргагүй юм л да ялтчих бас бид нар бахархаас өөр аргагүй. За нөгөө нэг түрүүний асуусан нэг асуултын юм өргөлжлөл болох тэр сарлаг гэж нэг сайхан мал байна. Манай нутаг ялангуяа хангай тийм уулах газар ихтэй. Энэ чиглэлийн таны судалгааны ажлууд өөр юм уус юм бол одоо таны яг үндсэн одоо их сургууль төгссөний дараа нэг багшлж явах үе дараа нэг докторийн судалгааны ажлын талаар бас хүмүүс тийм. Би одоо сарлаг судлаач багштай уулзах хувь тохиосон. За тэгээ яг сарлаг судлалын чиглэлээр бол эрдмийн зэрэг хамгаалсан. За нэгдүгээр нь бол одоо нөхөрч өвчин нийт талаар судалгаа хийсэн сарлагийн бие үтцийн талаар жоохон судалгаа хийсэн сарлагийн дархлаатай холбоотой ингээд судалгаа хийсэн. Тэгэхээр сарлаг бол далайн түвшнээс дэж нэг 2000 м-аас дээш өндөрт дасан зогцсон. Энэ өөрөө сарлагийн биологийн онцлогтой холбоотой. Энэ их сонирхолтой асуулт. Сарлаг яагаад тийм өндөр ус дасан зогцсон гэдг нь өөрөө одоо тэгээд ерөөсөөр тэр биологийн онцлог байсан уу? Эсвэл сарлагын өөрийнх нь бие махбодоос дотоод орчноос шалтгаалснаар сарлагын одоо тэр дархлааны тогтолцоо маш сул. Миний гадны судлаач шиг тогтоосон байдаг. Бид ч өөрсдийнхөө судалгаагаар тогтоосон тэр сарлагын одоо дархлаа үүсгдэг дархлааны гол эсвэл цагаан хэсэг гэж ярьдаг юм тийм. Тэрэс зөөхөн. За бас дархлааны уургууд юм нэг өвшлийн уург гэж байдаг. Тэр уург бас баг гэх мэт нь бол сарлагыг ингээд дархлаа суулсан. Сарлаг бол ингээд төрсний дараа нэг жоохон агсаадах юм уу гэхдээ одоо ингээд жоохон алуурх юм бол дораа өгчдөг. Ямар нэгэн алтур төвчэн гарахад дораа өгдөг. Маш эмзэг. Энэ цагаан эс бахтай. Энэ тийм дархлааны тогтолцоо суултаа. Энэ суултаагаас хамаарат сарлаг далайн төвчнээс дээш одоо нэг эмгэг төрүүлэгч одоо бичил бит нүцгэн газар дасан зогцгоо. Эсвэл тийм газар байсаар байгаад дархлааны тогтолцоо нь өөрөө сул сулч юу гэдэг чинь одоо бас яг шинжлэх ухааны үндэстэй нэг бүрэн тайлбарласан тайлбар өнөдөр байхгүй. Энэ сонирхолтой асуулт. Энийг одоо ташрамд хэлэхэд одоо залуу судлаачд манай нутгаас судлаач гараад судлаасаа гэдэг ингээд бодчихлээ. Таны яг докторийн зэрэг хамгаалсан сэдв бол их сонь тийм. Тэр бас хийжсэн өдөртөж хийжсэн дэр нөгөө хуруу шидлийн одоо төл гарсан энэ талаар бас таарч байна. Яг үгээр сарлаг судлалын чиглэлээр ажилласан нөгөө чиглэлээр бол биотехнологи одоо биотехнологийн шинжлэх ухаан гэдэг бол өнөөдөр маш хэрэгжилж өгч маш олон салбар чиглэлээр өгч байна. Манай лаборатори бол одоо нөхөрчгэн биотехнологи чиглэлээр ажилладаг. За энд нөхөрчгэн биотехнологи гэдэг бол юу гэхээр ариун ашиг шинт малын тэр одоо үр өдмийг яаж хамгийн олноор үлдээх үү? Жишээ нь өнөө бол нэг 10-аа дутаалт болно амьдралынхаа хугацаанд тийм ээ. Энэ бол нэг 5-6 удаал ургахлан. Энэ одоо ингээд үрдээлтүүлгээд одоо нөхөрчгэн биотехнологи үрдүнд бол энийг нэг үнээс жилдээ 100 хүртэл үнээс тоглох боломж байна. 10-100 үнээс шүү дээ. Амьдралтай хугацаанд 10. Тэгэхэд нэг жилд 100-гийн тухай ярьж байгаа. Нэг жилд. Тэгээ тэгэхээр бол энэ тэгээ тэрнээс гадна одоо ингээд тэр өндөр ашигчтэй хэлтгч мал одоо ингээд нэтлэх заачныхын тараа өндөрчнөөс нь өндгэсийг аваад буруу шилэнд ингээд үржүүлээд ингээд боломж юм. Манай лаборатори яг юу ингээд хоньны өндгэсийг нэтлснээхэн дараа өндгөчнөөс нь аваад тусгай орчинд өсгөө өрлөөд дээр нь ир бэлгээс нэмээд туруу шилтэн дотор. Тэгээ хөгжлийн тодорхой шатнд иммунинт нутгийн ман шилжүүлсүүлгээд ийм туршилтыг амжилттай хэрэгжүүлсэн, ийм төсөл хэрэгжүүлсэн. Энэ бол дэлхийд бол одоо зөндөө бол оронд хийсэн ажил. А манай орны хувьд бол анх удаа хийгдсэн ажил. Энийг одоо тэгээ манай багийн тулам амжилттай гүйцэтгсэн. Эндээ бол би бас сэтгэл хангалуун байдаг. Ялцгаа нэмэлт бас
Монгол улсын Монгол орны хэмжээнд одоо анхаарч болсон л доо энийг таних бас энэ баг хамт олонтой ажилласан үнийг өдрөдөө ажилласан гэдэг сонсоод үнэхээр бахархаж байсан. Тэгээд за хоёлоо одоо иргэд яг тэр нутгус руугаа бас орё тий. Одоо за манай нутгийн одоо танайхаас одоо нутгаарндаа ингээд бас мал хэдээ яа мадлаад танайхад өгөөс явж байгаа ямар хүмүүс байна. За тэдэр маань одоо яг бид зур зарим нь бас мэдхий тий. Тэгэхээр та энэ талаар бас манай том ах зэрэгцээ гэж юм бэ. Усын сайн мэлч юм болсон. За одоо тэр одоо миний унсан газар тэр миний бас тэр ахын унсан газар үйлчлэндээ бол ингээд амтэрл ангруулсан. Одоо хоёр хүүхэд нь өдөө мал унслаач юм дөрч Эрдэнэ очиргээ хоёр залуу тэнд одоо сумын сайн мэлчэд. За аймгийн сайн мэлч юм бас нэг нь болсон сайхан амтэрчээ. Тэр одоо нөхдийнхээ буйныг аваад өвчтэйгээ гусамтыг сахиад ингээд явчихаа дүү нартаа бас дайлманд баярлалаа гэж хэлээ. Миний дээдлээ ах Чулуунбут жах маань бай. Тэр нөхрийг одоо би хүүхдөө хасаалла одоо хөдөлж байхад зүгөөлсдөөлтэй гэж яасан. Тэр ах маань одоо бас мундаг хөдөлмөр ч юм. Бас тийм болцгаа. Миний хоёр ах бол одоо би нутгтаа бол хоол малчтал гэж одоо бодчихдаг тийм хэлдэж штэ хөдөл сайн хөдөлмөрч хүмүүс бид нараас нутгийнхэн мэдхийнэд зориуд би асууж байгаа нь бас ийм учиртай. Тэгээд эргээд би бас түрүү нөгөө өмнө энэ ярилцлагын өмнө хэлжээсэн тэр нутгт одоо ийм малч зориулсан тэр хамгийн арга хэмжээнд тэр бэлгэлж одоо хамгийнулсан тэр бүтээгдэхүүнийг бас хүмүүс сонирхоод асуугаад байх юм. Тэгээд би бол нөгөө тэр талаар мэдээлэл байхгүй болохоор зөвхөн танай одоо пэйж дээр байсан мэдээллийг нилээд хүмүүс рүү явууллаа л та. Тэгэхээр энэ ямар найрлах та ер нь яг гол зорилго нь яг юу? Яг нь ер нь би түрүүн бас хальт ярьсан та хүн одоо хүн ч бай, мал ч бай ингээд амьд байхын тулд бие махбодыг бүтээх зүйл байна. За бүтээх зүйл нь бол одоо ингээд уран нүүрс ус өхтос гэж юу гэдэг ингээд шинжлэх ухааны дэлгэрэлтээр л тэрнээс гадна ингээд эрүүл байхын тулд малч бай, хүн ч бай, эрүүл байхын тулд тэр бие махбод явагч гэдэг олон орлууд хийвээ явагчхын тулд олон эрдэс бодисууд хэрэгтэй байдаг, олон витаминууд хэрэгтэй байдаг. Тэр одоо бие махбодыг бүтээж байгаа тэр уург бол зарим тижэлээс үүсээд бие махбод үүсэж нийлэгддэг, зарим нь гаднаас тижэлтэй хамт авах шаардлагатай байдаг. Тэр дутагтаад байгаа эрдэс үүсэх, тэр дутагтаад байгаа витаминыг, дутагтаад байгаа тэр ургийг үүсгэгч нэгдлүүдийг бүгдийг нь багтаасан тижэл байхгүй, тэр маш өчүү. Энэ зүйлүүд бол бид маш өчүүхэн багх хэмжээтэй орох юм билээ тий. Тэр өчүүхэн багх хэмжээ шаарддаг, шаарддаг. Гэхдээ тэр дутагдах юм бол өхөлтж үргэж болно. Манай малчд бол мэдчихээд болцсон зайх гэдэг нэг өвчин хавар төлөхийг хэрулдаг. Силен тарьцгаа гэж одоо ч тарьдаг. Жишээ 0.1 мг-ыг тарьчихав. Миллилитрийг 0.1 мл-ийг тарихад тэр өвчнөөс сална. Эрүүл чинь. Тэгэхээр тэр 0.1 мл дотор чинь яг тэр силен маш өчүүхэн байхаа. Тэр тийм жоохон бодис дутагдахад тэр амал өхөлт үржиж ин. Тэгэхээр тэр мэт зүйлүүдийг нөх хэрэгтэй юм тийжэл энэ ташрамд одоо ингээд малчтай зөвлөхөд өвсөөр тийжэж болно, хэмгээр тийжэж болно тийм ээ. Гэхдээ энэтэй зэрэг зүйлээ тэр тийжэлийн нэмэлтийг хэрглэж сурах тэрийг тэрний ач холбогдлыг ойлгох залжгүй шаардлагатай байна. Дав сүжирт бол одоо өвлөгдөлт тийм ээ. Тэнд тул тодорхой хэсгэн ахуулагдана. Тэгээ тэрнээс гадна ахиад өвлөлт болохоор чинь гадаа хасах 30 градус, биеийн температур нэмэх 36 тоо байх юм. Энэ хоёрын хооронд 60 70 градусын зөрүү байх аахгүй тийм байна үү? Тийм. Эдийг нөхөхөд асар их энерги хэрэгтэй, өвсжиж ял хэрэгтэй. Тэгэхээр тэр чинь нөгөө гадаа өвс цандцсан тэнд дахуулагдаж байгаа шимтүүдсүүд байхгүй болцсон тийм ээ. Тэгэхээр тэр мэтийг ингээд нэмж өгөхөд дээр нь тэр шимтүүдсүүдийн дутагдлыг нөх зоригтой байх тийм ээ. Гурван та хэллээ нөгөө өвсөн одоо энэ цэцлэтүүд сайн сайхан зол маш их байсаа. Ялангуяа тэр битратик бац зүгт хэрэгчжээсэн гэдэг. Одоо ингээд мал чад маань хөвд гарлаа. 70,000 малтай боллоо. Бэлчээрийн даацаа асуул ярьж байна. Тэрэс нөгөө яг энэ бэлчээрийн мал аж ахуй маань цаашдаа ингээд яаж хөгжих ёстой? Ер нь мал чад маань юуг анхаарах ёстой? За сүүлийн үед ингээд харах юм тодорхой талбаатай мал чад маань нөгөө малынхаа тоо толгойг шүү, тэ. Төрөл чанар
үүд тусаа сайжруулалтаар ярьж штэ энэ талаар та бас сайхан зөвлөө. Яг энд одоо төхөрөөс бодлогын төвчөнд тавч хэрэгжүүлэх олон юм байх шиг байна. Одоо малын бүтээгдэхүүнүүдийг одоо амьсгалаас бусад нь одоо хэрэгтэй гэж ингэж ярьдаг штэ тийм ээ. Мах, арьс, ноос, ноолуур, тэгээ ивэр дуурай, тэр дотор эртнүүд тэнд төшөө тийм нөгөө үнтэй ферментүүд бий болгодог тэр янз бүрийн тайвар бүтээгдэхүүнүүд энэ бүгдийг ашигладаг одоо тийм үйлдвэрүүд бий болоос одоо ч махина бол бусдын нэгж шээ. Тэгэхээр мал маш хямдах. Мал маш хямдах учраас мянган малтай хүн чинь одоо ингээд өөрийнхөө өрхийн хэрэгцээг баран хангахтай өгөөтэй байна тийм ээ. Тэгэхээр чинь тэр одоо хэрвээ тэр бүх юм үнэтэй зэнтэй байдаг бол тэр чинь тийм олон мал байх шаардлагагүй. Нэгдүгээрт за малчтын зүгээс гэх юм бол одоо эколог асар их өөрчлөгдөж байна тийм ээ. Бэлчээрийн даац урхац муудж байна, бүрэлдэхүүн муудж байна, шимт чанар муудж байна. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр биднүүд энэ бэлчээрийн мал ажихгүй гэдэг чинь ингээд 10 мянган жилийн өмнөөс эхэлсэн за нэг 6 мянган жил орчмын өмнөөс л одоо яг бэлчээрийн хэв шинж бэлчээр ажихгүй хэрэглэхдээ шилжсэн гэж байна. Тэр үеийн одоо нэгэд мал малханы технологи тэг мэтэй өөрчлөгдсөн. Гэхдээ онцгой өөрчлөгдөөгүй. Харин экологийн өөрчлөлт бол энэ шинжлэх ухааны өөрчлөлттэй холбоотой. Хүний оролцоотой холбоотой маш хурдтай яаж юм. Тэгэхээр энэ экологийн өөрчлөлтийн хурд бие махбодд тэр одоо мал малханы технологи за мөнгө тэр амьтны тасан зохицох хурд өөрөөр зөрүү үүсэт байгаа байхгүй юу одоо. Энэ зөрүү нэрхэт одоо яг бэлчээрийн мал ачгыг энэ нэвэр хэрхлэхэд асуудал үүсгэж байгаа. Тэгэхээр энийг багсах ямар арга зам байна тийм ээ? Одоо төр засгаас ер нь малаа зөөл чанартай байна тэр гэж яриад л энэ тийм ээ. За яг энэ бол ярих ёстой зүйл баг. Тэрнээс гадна ингээд одоо үйл хаврын уйлралт энэ тэр бид дутагдчих алдагдлыг яаж нэмэх вэ? Яг тухайн одоо миний нутаг тийм ээ тэр үйл хавар занц энэ даацыг манай тэр мянган мал одоо тэг хангаж чадахгүй эсвэл 500 мал хангаж чадахгүй гэдгээ тооцоод тэрэндээ тохирсон бэлтгэлээ хийгээд тэр малаа одоо юу тархан онд оруулаад ашиг шимийн бүрээ аваад энэ талаас илүү бодох хэрэгтэй байна. Тэрнээс ингээл юу вэ? Ингээл одоо ямар ч одоо даахгүй нутагт даснаас сэтэрсэн улам малтай байх. За нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол одоо хөдөлмөрөө нэгтгэх асуудал. Яг нэгтлэг гэж ярих нь юу юм? Энэ бол одоо боломжгүй зүйл. Яг хувьцаат компани хэлбэрээр ингээд нэгтгэхэд нэг тийм маршал байгаад байна. Ингээд ажиллах тийм энэ дунд одоо хүн болгон гадна ачааны машинтай байх ёстой юм уу? Дундаа нэг машинтай байх ёстой. Эсвэл дундаа нэг жижигхэн сүүний цех байгуулж яагаад болтгүй юм? Цэцгээ зохиж яагаад болтгүй? Ноосоо нийлүүлээд ачаад яагаад явж болтгүй тийм ээ? Ийм нэг хөдөлмөрөө зөв тэндээсээ өөрсдөө нийлүүлсэн хэмжээгээр хөвгөрдтөг. Нэгтлүүлт залиа авдаг байлаа хүн юм бол одоо л өөрсдийнхөө өрөнгийг нэгтгээд тэрнийхээ хэмжээгээр ашиг авдаг хөдөлмөрийн зохистой байрлал тийм ээ. Шаардлагатай гэж зүйлүүдийг юм ярил юм шиг байна. За би одоо таныг одоо эртний мэдхийх та бол Улаанбаатар хотх нутгийн зөвлөлийн ажлыг бол эхэлсэн цагаас нь баг тийм зорлцсон баг. Би бол нутгийн зөвлөлийг яг зур онцгийн сайн мэдхгүй манай Улаанбаатар гавьд бол Чимэндугай санаачилж ирсэн болов гэж бодох юм. Чимэндугай ч санаачилж ирсэн гэж хүмүүсээ зовлоод нутгаар нэлээ юм хийгээ. Тэгээд одоо их хурлын гүш ангис дараа гарч ирсэн цахимжууд дараа авч ирсэн. Тэрнээс өмнөх та мэдэх хооч юу вэ? Тэгээд тэр үеийн бас нутгийн зөвлөлийн үйл ажиллагаанд оролцож явж ирсэн юм одоо бас энэ чигдлийн юм та бас мэдээлэл бас оолж байна. 1996 онд юм болов гэж би одоо удаад байдгаа. Ер нь ингээ нөгөө арчл яхаад одоо ер нь тийм нутг орно гэсэн одоо тийм хандлах бол би бас тэгээ чимэд тухай нутгийн зөвлөл байх болно гэд. Тэгээд нэг хэдийн хүмүүсийг дуудсан. Ерөнхийдөө тэр үед бол ингээ нэг мэрэгчлийн чиглэлүүдийг бас оролцсон нэрлэж тээ төлөөлж өдөө аж ахуйн чиглэлээс ч гэдэг юм уу. Тий, тий. Барилгаас гэж тий, барилгаас энэ төр гэд. Тэгээ ер нь нэг тийм бодлохоор чимд тухай өөрөө хясанаачлахаар
нутгийн зөвлөлийг байгуулж байсан. Тэр үеэс эхлээл нутгийн зөвлөл тэгшүү нэртэй баг өнөөдрийг хүртэл тэгээд тасралтгүй явж байна. За миний бүтээсэн анх их гавья гэж зүйл байхгүй. Ер нь яг ерөнхийдөө нутаг орныхоо хөгжил дэм болох тэр нутаг орноос одоо асуудлыг одоо энэ төр засгийн төвшөнд шийдвэрлүүлэх тийм ээ нутгийн боловсон өвчнийг одоо чадахжуулах одоо гих мэт энэ асуудлууд гол анхаарлаа хандуулж одоо үе үеийн нутгийн зөвлөлийн дарга нар ажиллаж байсан та би бол нэг миний хувьд бол тийм онцгой оролцоо байсан юм бол байхгүй гэхдээ тэр гэсэн үр дэлгүүр тухай тийгээд явжсэн чинь одоогоос 20 жилийн 80 жилийн ойн хүрээнд бол чимдгоо яг тэр сумын түүхийн номыг бичиж гаргасан байдаг 90 жилийн 10 жилийн болсон сумын 90 жилийн ойд бол таас яг сумын түүхтэй холбоотой чимдгоо бичсэн номноос тий бас их санаа аваад ер нь шинэ мэдээлүүдээ нэгтгээд ингээ оруулсан байгаа. Тэгэхээр энэ жилийн одоо яг 100 жилийн номыг бол бас ажлаас гарсан гэсэн энэ таны оролцоо хэр байна? Ер нь бол яг мэдээж ингээд нэг хүмүүсийн асуух. За зарим хүмүүс ингээд мэйл миний мэйл аягийг аваад одоо ингээд аав ээжийнхээ тухай ингээд түүх юм янз бүрийн бичиж өгөх юм л да явуулах юм. Гэхдээ энэ бол гонтой номд орох бас боломж бас хүмүүс юм билээ. Тэгэхээр энэ талаар та ямар бодолтой байдгийг одоо энэ жилийн ном юм ямар хөө байгаа юм бол таанийн дорцоо байгаа юм. 90 жилийн номыг ерөнхийдөө би ингээд нэг эмхэт гэж гаргасан. 80 жилийн. Яг нь ер нь надаа ингээд тэр үед нөгөө чимтгэнгүү батцогт нутгийн зөвлөлийн дарга байсан шүү дээ тийм. Тэгээд тэр нутгийн зөвлөл дээр яриад одоо намайг бичээч гэсэн санаалт тавьсан. Тэгээд энэ аавын номыг засаа тэмцлээ. Энэ дээр нэмээд үч гэсэн байхгүй юу? Би тэгээд юм тухай номыг илээ үзсэн. Тэр номыг задлах, тэнийг тэрийг засварлах боломж бол ямар ч боломж байх. Тэр хүн бол одоо ястай тэр 80 жилээс өмнө түүхийг бол тултална үчсэн. Тэр тэгээд яг нь ер нь миний тэр 80 жилийн 90 жилийн ном бичгтээ бол ерөөсөө тэр 10 жилийн түүхийг тэр бол хүн болох мэддэг түүх. Сумын удирдлагууд нь байгаа, сумын удирдлага ямар хүн байсан юм. Тэр ямар байгууллагууд байсан, сум ямар бодлого баримтлж байсан, юу мэдээсэн тийм энэ нуудыг бол одоо ингээд аваад бүгдийг нь тэмдэглэсэн. Энэ тэр үеийн бол одоо тийш тэгэл хүн болох мэддэгчсэн. 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 30 жилийн дараа маш үнэтэй баримт. Тэр тэр үед одоо ингээд ажиллаж байсан бүх хүний дурсамжуудыг одоо ингээд тэр 10 жилд ажилласан, тэр сумын даргаар ажиллаж байсан тэр альбом тушаалтнуудын ингээд дурсамжуудгаар уулсан тэр дурсамжууд бол бас үнэнцэнтэй. Тэр үеийн түүхийг өгүүлдэг намтар хүн түүх өгүүлнэ гэдэг яг бахамдууд энэ зэрэг. Одоо 100 жилийн номд бол надад нэг оролцоо байхгүй. Тэнд ажлын хэсэг гарсан цэрэнжуу дарга ахлал ном бичих юм байлаа яг. Тэнд бол би ингээд нэг өөрөө ах хэмчин дэрийнхээ тухай би нэг дурсамж үсэе гэд одоо нэг дурсамж оруулсан. Одоо тэр яг манай сумын хамгийн анхны баг хэмч бол их орны дайны үед ингээм малын баг хэмч болсон жанжуусан бугаа Батүлзээ доктор хоёроор түүх хэлдэг юм биш. Тэгээд дараа нь одоо Батүр дарга зэн малын баг хэмч байсан. Яг мэрэгчлийн техникум төгссөн малын баг хэмч Батүр дарга тэгээд тоошоо дүүгүүрлээ. Тийм л юм лээ. 90 жилийн номыг 100 жилийн номыг бол би сайн мэдэхгүй байт. Ямар хөө төвшөнд үсэлсэн. За тэгэхээр за би бол яг энэ подкаст ярилцлага бол тодорхой цаг минут барихаар үгүй хийж байгаа. Гэхдээ мэдээж юм үзэж байгаа хүмүүс сонсож байгаа хүмүүстээ бас тэр хит их урт болох юм уу. Скул оролцож байгаа ч юм уу нас ярих зүйлээ ярьж амжих гэд богино болчихс жоохон болгоомжтой. Тэгэхээр танд одоо яг ингээд нотгорныхон доо ер нь бол одоо бодож байгаа зүгээр ярих тийм боломж бол байгаа яагаад бол энэ өөрөө яг юм цагт баригдаж бас хийгээг болохоор за яг одоо 100 жилийн ой болох гэж байна тийм ээ хүн болгон нутгаа гих сэтгэлтэй энэ сэтгэл нь бол өөрийн организмд ингээд удамшаад ирсэн уурах тарихынд шингэсэн зүйл яагаад үг гэдгийг би түрүү тодорхой хэвчээгээр нэг тайлбарласан гэж бодож байна 100 жилийн ой сайхан болосоо гэж бодож байна гэхдээ одоо ингээд ой тэмдэглэх нэг 100 жилийн ойгоор одоо удирдлагууд маань одоо юу яг 100 жилд юу өөрчлөгдсөн 100 жилийн өмнө ямар байсан одоо ямар төвчөнд үлссэн за тэгээ сүүлийн хэдэн жилд ямар төвчөнд
Тэгээ одоо хамгийн гол зүйл бол одоо юу хийх ёстой? Юу дутуу байна? Юу дутуу байна? Юу гэдэг нь хөгжүүлэх ёстой. Хүн амаа хаагаад тэр соёлын бодлого тийм ээ боловсөн хүчнээ чадхжуулах тэр одоо ажилгүй хөдлийг багасгах сумдаа тэр ажилтүрээ парк гэж ярилц мэдээч том болно тийм ээ нэг жижиг тийм ажлын байрууд бий болох энд одоо өндөр хүчтэй болсон энэ ч одоо жижиг одоо сүний зээгүүр тосцогддог байж болно бислэг хийдэг байж болно гард би одоо жижигний нэмэлтийн тухай ярьлаа шүү дээ манай өгшүүлчин дээр үед одоо ханд гэж нэг юм боцлогддог тэр ч шүү дээ ер нь бол тэр дотор одоо ингээд нэг шар сууга симтэй агтаан одоо юу гэдэг нь тэр хамт юм тойлол хатаагаал байж байгаа тэр дотор чинь уцаар хилдэг уцаар хилдэг тэр чинь л одоо тэр тийжэн тэндээс одоо яадаг вэ өдийнхэн чинийг ингээл моо төлөв борлон ингээм амруу их чинь нүдэнд бүлтэлсээр байгаа онд ордог тэр л байхгүй тэрийг л одоо биднүүд гаднаас тэр өндөр үнээр худалдаж явж тим жоох байж тим жижиг одоо юу гэдэг нь тийжэлийн цех байгуулсан ч гэл улаштай өдөө тохиол одоо шар сүүхэн асах гэж тэрийг зөвлүүлээл сэргээгээл тэр ногоо цагаан их тантай байлвал ингээл яхад бол хавар тэр маш үнэтэй тийжэл гэх мэт ийм нэг жижиг үйлдвэрүүдийг одоо олноор бий болохоос дээр нь хүмүүсээ сайхан хөгжүүлээсэ энд одоо ер нь нутгийн зөвлөл бол тэр хүний хөгжилд нь илүү анхаарч энд одоо нэг сайн эмчийг дагуулад сүмийнхаа нэг эмчийг одоо энд тэр эмчийг нэг сар дагуулчаасаа нэмжээ багшийг нэг математикийнхаа багшийг авчираад сар дагуулчаасаа тийм үшээ тэр пец хийм одоо юу гэдэг юм эцэг юм бол эргээд ирсэн тэнд үр шимээ өгөн. За тэгвэл ингээд бидний хоёрын ингээд ирээ дуусчихна. Тэгээд түрүүн энэ манай энэ одоо би бол одоо яг утгын зөвлөлийн 100 жилийн хугацаанд ог хугацаанд бас ажлууд хийж байгаа юм бол утгын зөвлөлийн тэргүүлэх төрх олон талаар ажилтгий. За тэгээд нэг онцлог манай нэг тэргүүлэгч мөн жаргалын зам гэдэг юм компани компани байгуулсан. Тэгээд энэ жаргалтай хэл гэдэг юм аялал явуу нэг компани байгуулсан юм билээ. Тэгээд бидэд энэ сая энэ шинэ жилээр бас шилдэг хоёр суулгаараа хоёр амжилттай хүн явуулсан. За манай тэргүүлэгч нар нийтээ бас 5 хүн энэ компани аялуулсан. Тэгэхээр энэ жаргалын зам компани оролцогчдын манаас хөнгөлөлттэй үнээр аялуулах юм урилга илгээсэн. Тэгээд энэ урилгыг гардуулж энэ аяганд одоо тий аяллалын хугацаанд одоо энэ аягыг хэмлэрээ тэгээд таныг одоо бас энэ жаргалтай аяллалын одоо энэ маршрутаар аялаарэ гэж бас ийм урилга илгээж байгаа шүү. Тэгээд бас бид нар бол энэ нутгийн зөвлөлийн ажлыг хийх бол нутг орны гэсэн сэтгэлтэй хүмүүсийн гимээр явдаг ийм ажил. Тэгээд сум орн нутгтаа сайн сайхан зүйлийг хийх, ялангуяа түрүүн таны санаачилж хэлсэн тэр нутг орондоо хэрэгжиж болох тэр баг дунд тий жижиг аж ахуйныг жирэглэх энэ боломжийг сум орн нутгийн удирдлагатай хамтарч хийх энэ ажлуудыг бас тэрхүү анхаарах нь зүйтэй байна гэдгийг бол бас хаанаа сайхан ойлгож байгаа. Ингээд өнөөдрийн 2 дахь удаагийн маань зочноор манай хөвсгөл аймгийн шидр сумын уугуул Адууны төрглөө цайхан чүмда сангийн даллай би Айдуудуун тасрахгүй ерөөлтө юмда хэх нутагны Шуудын хүрдэн зүүн нуура зөрөгөдөр дэгши Цайхан бүхнэн тэсэр Яр сарыдык хуттагынны Амтыртын эмэргэдэ мэндэлдэ Шинэдэр нутыхтэ болхоро Амтын нарами дор Ацтай амтыга бичи Уйин уйдэн гүндэ